Шинэ сургуулийн багш Болорцог байна. За, би энэ сургуульдаа 18 дахь жилдээ багшилж байна. Боловсролын байгууллагад 25 дахь жилдээ ажиллаж байгаа. За, энэ жилийн хувьд 20 дугаар ангиар ажиллаж байна. Дорнодын багш болзол болзолд оролцох болсондоо туйлын баяртай байна. Сургалтыг үр дүнтэй явуулах гол түлхүүр нь сургалтын төлөвлөлт хийж, нэгж хичээлийн ээлжит бүрийг бэлтгэн заах байдаг. Сайн хичээл заахын тулд бүтээлч арга зүйг ашигласан арга зүйгээ аймгийн багш нарын зөвлөгөөнд танилцуулсан байна. Ойлгон унших мэргэжлийн багш нарын бүлгийн ажлаараа дамжуулан сурагчдын ойлгон унших чадварыг хөгжүүлэхийг хичээн ажиллаж байна. Суралцах чадварын үндэс нь ойлгож унших чадвар учраас ном унших дадалтай болгох нь чухал. Номтой жижин үйл ажиллагааг тогтмол явуулдаг. Үүний үр дүнд 2024 2025 оны аймгийн төв номын сангаас зохион байгуулсан ном уншлагын аянд ангиараа 1-р байр, 2-р байрыг эзэлсэн. Сурагчид ном уншсанаар тэдний сурах сонирхол идэвх, илүү их өрнөдөг. Анги хамт олон маань сурлага хүмүүжил авьяасаараа сургуульдаа тэргүүлэн 23-аас 24 оны шилдэг тэргүүний анги, багш нь 24 оны шилдэг багш, сурагч Аминцэцэг сургуулийн оны тэргүүний сурагчаар шалгарсан. Намрын спартакиадад амжилттай оролцож нэгдүгээр байр. Мөн STEM сургалтын тэмцээнд инженерчлэх баг нэгдүгээр байр. Жил бүрийн уламжлалт урлаг наадам хамтлаг бүжиг төрлөөр тэргүүн байр, гоцлол дуугаар хоёрдугаар байр, хамтлаг дуугаар нэгдүгээр байрын амжилт гаргав. 2024-өөс 25 оны хичээлийн жилд нэгэнт ангийн сурагчид хамтлаг бүжиг төрлөөр нэгдүгээр байр, гоцлол дуу төрлөөр хоёрдугаар байр, найрал дуу төрлөөр нэгдүгээр байранд орсон амжилтыг гаргасан. Оны дөрөвдүгээр сард бүсийн багш нартаа өөрийн арга зүйгээ түгээн дэлгэрүүлсэн. Мөн 25-аас 26 оны хичээлийн жилд нэгдүгээр анги даан авах 42 багшид өөрийн арга зүй туршлагаа түгээн дэлгэрүүлсэн. Нэгээс тав дахь жилдээ ажиллаж байгаа багш нарт сурагчдын бүтээлч сэтгэхүйг хэрхэн хөгжүүлэх тухай сургалтыг явуулсан. Боловсрол соёлын газраас зохион явуулдаг нэг хичээлийн төлөвлөлтийн уралдаанд долоо удаа амжилттай оролцсон. Сургалтыг үр дүнтэй явуулах гол зүйл нь бол сурагч, багш, эцэг эхийн харилцан ойлголцол байдаг. Эцэг эх маань маш сайн тусалж дэмждэг. Багш миний цаашдын зорилго бол технологийн дэвшлийг ашиглан бага ангийн сурагчдын шинэлэн судлах чадварыг хөгжүүлж, хүн байгалийн хичээлийг орчинд.